сайн байна уу? Та бүхэн чинь оны минь төргий. Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны зүгээс 2020 оны 1 сар төлөвлөсөн ажлуудаа танилцуулж байна. Юуны өмнө элчин сайдын яамнаас зарласан бакалаврын эмэгтэй оюутнуудад зориулсан сүүсийн хөтөлбөр 1-р сарын 4-ний хүртэл өргөдлийн материал хүлээж авч байна. Манай цахим хуудасаар мэдээлэл аваад SUSE@US Embassy email хаягт өргөдлөө ирүүлээрэй. Мөн дунд сургуулийн багш нарт зориулсан Fulbright TA хөтөлбөр зарлагдсан бөгөөд 2-р сарын 1-ний хүртэл өргөдлийн материал авч байна. Түүнээс гадна бакалаврын 1, 2, 3 дахь курсын оюутнуудад зориулсан Global UGrad хөтөлбөр болон Америкийн нэгдсэн улсын засгийн газрын санхүүжилттэй Fulbright-ийн оюутны хөтөлбөр энэ сард зарлагдаж өргөдлийн материал хүлээн авч эхэлж байгаа учраас манай элчин сайдын яамны сошиал хуудсууд болон вэбсайт дээр цаг алдалгүй мэдээлэлээ аваарай. Англи хэлний багш нарт зориулсан American English Open Online хөтөлбөр 1-р сарын 16-нд хүртэл өргөдлийн материал авч байгааг дуулах хатаатай байна. Үүнээс гадна англи сурагчдад зориулсан English for Media Literacy болон English for Business and Entrepreneurship зэрэгт мөнгө нээлттэй бөгөөд төлбөргүй хичээлүүд явагдаж байгаа болгомаар байна. Жил бүр Америкийн нэгдсэн улсын төрийн департаментаас зарладаг Alumni Engagement Innovation Fund боёо төсөвчдөд зориулсан төслийн хөтөлбөр 1 сарын 25 хүртэл өргөдлийн материал хүлээн авч авч байгаа үлээ. Хөтөлбөрийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг манай цахим хуудасаар хүлээн аваарай. Мөн хөл хорионы дэглэм тогтоосон энэ цаг үед дэглэмээ сахиж гэртээ байхыг уриалж байна. Энэхүү хугацаанд боловсролын зөвлөгөө мэдээллийн Education Center болон Америкийн соёл мэдээллийн төв Mickey Space нарын хуцаар зорчиж олон цахим хөтөлбөрүүдийг үзэл сурч судлах боломжтой байгаа шүү. Ирж буй 2021 онд та бүхэнд эрүүл их ажил сурлагын хөтөлмөрийн өндөр амжилт хүсье. Дахин уулзлаа, баярлалаа.